Агаарын бүрхлээ бууруулахгүй бол амьсгалын замын өвчлөл буурахгүй, үүнийгээ дагаад эмнэлгийн ачааллч нэмэгдэнэ. Тиймээс ажлын хэсгийнхэнтэй хамт эрүүл мэндийн сай дүүргийн эрүүл мэндийн төвүүдийн үйл ажиллагаатай танилцлаа. Эмнэлгийн барилгын насжилт өндөр байгаа нь тулгамцсан асуудал болж байгааг салбарынхан уламжилсан байна. Агаарын бохирдол утааны асуудал та бидний эрүүл мэндэд шууд хамааралтай. Нийслэл хотын утаа 80% буурвал нарийн ширхэгт тоосон цар 50 орчим хувиар буурах судалгааг мэрэгжилтнүүд гаргажээ. Улаанбаатар хотын иргэд за тэр дундаа гэр хорооллын иргэдэд нэн төрөнд тулгамдаж байгаа энэ асуудлыг шийдэж чадвал амьсгалын замын өвчлөл дагаад эрс буурах юм а. Иймээс эрүүл мэндийн сайд сарын гэрэл утааг бууруулах ажлын хэсгийн хамтар хүн амын төвлөрөл ихтэй утааны голомтулсан сонгино хайрханд үүрэгт ажиллаа. За тэрээр эко түлш боловсруулах үйлдвэр болон Баян хошуу дэд бүтц байгуулах ажлын явцтай танилцсны дараагаар Сөнгөн Хайрхан дүүргийн эрүүл мэндийн төвийн 3 дугаар амбулаторийн нөхцөл байдлын газар дээр танилцлаа. Баян хошууны салбраар өдөртөө 800-аас 1000 хүн үйлчлүүлдэг. Нийтдээ дүүргийн 100 мянгад хүн амт үйлчилж ачаалал ихтэй ажилладаг байна. 1985 онд ашиглалтад орсон хуучны барилгаа шинчилж орчин үеийн эмчилгээний төв болгох тоног төхөөрөмж сайжруулахаас эхлээд асуудал их байгааг салбарын сайдад хэлж байна. Барилга маань одоо 1985 онд баригдсан барилга эмнэлгийн зориултаар гэрийн хороолбонд ингэж баригдсан байгаа. Тэгээ бид нар бол Ахмадын одоо нийслэлийн хэмжээнд 94-ийн хэмжээнд бол 35 ортой Ахмадын эмнэлгийн үйл ажиллагаа бол явуулдаг. Давхар бол амбулаторийн 17 төрлийн нарийн мэрэгжлийн одоо кабинетуд бол ажилладаг. Энэ дээр тэгээд яг бол барилгатаар яагаад вэ? Ягаад гэвэл энэ барилга сантехник болон дулаан болон халуун усгүй байдаг. Төвийн халаалтгүй учраас халуун ус ирдгүү хөтөн байдаг халаалтын юм системийг юм. Энэ тэгээ барилгыгаа өргөцсөн барилга байруулахыг бид нэг тул ингээд сайдд бол дэмжлэг тусалцаа өгөөч. Бас энэ дээр бодлогын хувьд дэмжээч гэж бид нэр хэлж байгаа юм аа. Сөнгөн Хайрхан дүүргийн нийт айл өрхийн 27% л орон сууцтай. Үлдсэн 70% нь гэр хорооллынх байдаг байна. Хүн амын дийлэнх хувь нь ядуу. Амжиргааны төвшин тааруу байдал нь эрүүл мэндийн байдлаас салшгүй холбоотой. За өвчлөл өндөр байдаг байна. За мөн энэ дүүрэгт жилдээ 1000 гаруй иргэн шилж ирдэг гэлээ. Үүнээс шалтгаалan эмнэлэг жилээс жилд ачаалл ихтэй ажиллаж байгааг хэлж байна. Хангалттай тоног төхөөрөмж байхгүй. Барилга байгууламж хучирч мутсан, дулааны хангамж муу гэдгийг эмч ажилчид хэлж байна. Энэ бүхнийг цогцоорн шийдэхэд төсөв санхүүг нэмэгдүүлэх шаардлагатай. 2020 он хүртэл төсөв санхүүг шатараатай нэмж тулгамдаж байгаа асуудлыг шийдвэрлэхэд салбарын сайд Саран Гэрэл хэллээ. За хамгийн гол нь эрүүл мэндийн салбарын төсвийн асуудал байгаад байгаа юм аа. Өнөөдөр Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөрт бол эрүүл мэндийн салбартаа дотоодын нийт бүтээгдэхүүнийх 5% тэнцэх санхүүжилтийг өгё гэдэг ийм зорилт дэвшүүлсэн. Тэгж байж эрүүл мэндийн салбар маань харьцангуй дээшээ гарах ард иргэдтэй эмнэлгийн тусламж ойртох юм боломж бүртгэх юм байна. За манай дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг та нар мань мэдж байгаа нэг 25 их найд төгрөг хавцаа байж байгаа. Өнөөдөр үүнээсээ 2.6% тэнцэх тийм санхүүжилтийг эрүүл мэндийн салбартаа зориулж байгаа. Энэ нь бол хангалтгүй байгаа нь олон жишээгээр тухайлбал сая одоо болортын даргаын хийж байгаа танилцуулга дээр гарч ин шүү дээ. Тоног төхөөрөмж хөрөлцөхгүй байна. Эмч эмгийн ажилтнуудын цалин мөнгө бага байна. Им эмнэлгийн хэрэгслийн дутагдж байгаа байдал энэ бүхэн бол санхүүжилттэй холбоотой. Гэхдээ 2020 он хүртэл шатраатай нэмж байгаа 5% төргий гэдэг ийм зорилтыг дэвшүүлсэн. За 2019 оны төсөвт нэмэгдүүлэхээр ингээд ажиллаж байгаа эрүүл мэндийн яам. 2018 оны төсөв бол сая засгийн газрыг шинээр байгуулах гэдэг үндсэндээ зургийн зурагдсан байсан учраас 18 оны төсөвт л төдийлөн том мөнгө суулгаж чадаагүй. Би энийг бол та бүхэндээ хэлэх ёстой. За түүнээс гадна хэдийгээр баг сонсогдох боловчиг өрхийн эрүүл мэндийн эмнэлгүүдийн төвшөнд үйлчилж байгаа хүн амынхын тоноос хамаарат 5-15 сая төгрөг мөн нэмэгдүүлэхээр шийдвэрлсэн байгаа 2018 оны төвшөнд. Тийм учраас санхүүжилтийн төвшөнд нэлээ өөрчлөлт оруулж явчна гэж бодож байгаа. Амьсгалын замын өвчлөлийн дийлэнх шалтгаан нь утаа агаарын бохирдол байдаг. За хэрвээ энэ асуудлыг шийдэж чадвал өвчлөл багасж эрүүл мэндийн салбарын төсвийг 66 сая долллараар бууруулах тооцоо судалгаа байгааг эрүүл мэндийн сайд Саран Гэрэл хэлж байна.